Шорт руу орж байгаа гэдэг мэдээлэл өгсөн байж байгаа. Рейни Андрас гарч ирэнгүүтээ 81 ур гацсан. Хүний давуу ямарч вэсэн? Сайд стори багийн хөөсөнд авч чадаж байна. За энэ дээр нагаа дээр айл хэдийн Newsman ороод ирсэн л яваад байгаа да. Рейниг унгах бүрэн боловчтой. Рейниг унгасан шорт нэг тоглохч байгаа буудаад байна. Сити дээр хоёр тоглохч байж байгаа. Ньюс гоё штэ. Ямар гоё гоё тоглолтууд хийж байна. Марат ч сая хөөг нгоосон. 3-2 үлдсэн байж байгаа. За нөгөө Crazy Face ч Сити дээр оптогол байгаа даа. Ньюс мэдээлэл нь харсан байж байгаа. Нэг тоглохч Ньюс. Ма. За энэ баг тоглолтын хувьд яг шийтсэн бах уу? За энэ сэл бол араас нь гарч ирээд тим мид руу орох юм бол ямар ч байсан хоёр тоглогчтой очрох боломжтой. За энэ чи бол Доуже байсан бол Лиша Гранач дээл хүн унгаачих байла да. За харамсалтай нь чи Гамбит байсангүй. Оо биш ээ, ACL байсан юм байна. Нөгөө Доужегийн чи дараагийн next level-ийг нэгэ ачлаа сая. Яа. За яг үр яаж тусаагүй гэжсэн чил ямар гоё юм ийгэ ачвэн сэл чи хоёр тоглож чинь унгасан. За төвшө бол бомб дэлбэрхээс өмнө граната шийдчихдэг. За энсэл бол дэлбэрсний дараа шийдт юм байна. Мэдэж авлаа. Энэ flash үсэ baby. Хоцрол. Хэрэв надаа. Чарам. Цогто бомба яваач. Ганц упта. No scope. Mark. Clip jar. Domog in Mongolia. Clip jar гэж хичээл барах аа. Йоо. Яасан бэ нөхө? Клип чар гэж чичээ. Ямар амар юм ивэ би сая. За тоглолтын 12 дахь раунд эхэлсэн. Вэ, Марси! Wolfbank! Болж байна. За энэ чинээс өөрөө унах гэдэг залуу пүүшлээд ороод ирсэн байгаад байна. Марси! Хөө Марси! Хоёр Wolfbank игээ ичлээ. За нэг иймэрхүү шидийн тоглолтыг хийгээд байдаг залуу шүү дээ Марси чаа. Ямар ч үсэн би апсаас гараад ирсэн. Голоо харсан байж байгаа. Эхний тоглогчийг ямар ч үсэн унгасан. Хоёр дахь нь ойрхон байгаа да. Үсрээ сонсгдсон. Содоо. Ямар ч үсэн хоёр тоглогчийг матнаас асч чадсан. Би апсаар нь харин нэгэн шахад ороод ирсэн байж байгаа. Тэмкэ бол нэг тэгж цаашаа бол шунж шахахгүй байна. За, содооч бүр гурван тоглогчийг унгаагаад 25 секундтай хугацаа үлдсэн байж байгаа. Бомб би шорт дээр унсан. Сүүлийн хоёр тоглогч нь рейт тамираритай хоёр. За эн чи юу болж байна? Тамираритаг унгасан нэгийн эсрэг нэг ганцаараа эн чи клач авч байгаа юм биш үсттэй. Бомбо ямар ч үсэн амжилттай тавьсан. Рейт. Яа. За ингэж л өөрийгөө харуулах байсан байна да энэ тоглогч. Ямар гоё буудалт вэ? Сүүлийн буудалтыг бол бүр носкоп хийгээд ямар гоё клач хийж чадвал лан спорт эн кул форест сод билэг 18 настай тоглогч. Янцтай. Шортыг орчлоо. Terrorists win.
байна.